Солонгос хэлний асын зайн сургалт. Сайн байцгаана үзэгчдээ. Солонгос хэлний дунд чатны 1-р хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр бусдын амар мэндийг хэрхэн асуух, түүнд хэрхэн хариулах болон үйл үгийг тэмдэг нэрээр тодтогох нөхцөлийн талаар үзэх болно. Бүгдээ бусдын амар мэндийг асууж ярилцахад ашигладаг зарим хэллэгүүдийг хамтдаа харцгаая. Юужим одоке жинэсэё. Юужим одоке жинэсэё. Ард юу хийж байна да? Чонгшин опши жинэгүү иссоё. Чонгшин опши баппүгэ жинэгүү иссоё. Толгоо үндих завгүй байна. Кырок жорогё. Кырок жорогё. Энгэс тэгсгийгээд л байж байна. Юужим шиннаё. Юужим шиннаё. Ард сайхан байна. Ард сайн байгаа. Гүмбүнэн чалдэё. Гүмбүнэн чалдэё. Хичээлэн сайн уу? Чижиг жумбинэн чалдэё. Чижиг жумбинэн чалдэё. Ажилд орох бэлтгэл сайн уу? Тэгбёран ил опсоё. Тэгбёран ил опсоё. Сонин сайхан юу байна? Өөрөөр хэлбэл онцгийн сонин зүйлгүй юу? Бёлир опсоё. Бёлир опсоё. Онц юмгүй. Нэл тукачу мо. Нэл тукачу мо. Байдгаараа л байна. Уреганманиэё. Уулзалгүй удлаа. Уренмане инса дэрёё. Уренмане инса дэрёё. Удаан хугацааны дараа мэдчилж байна гэж орчуулах бөгөөд энэ нь удаан хугацааны турш амар мэндийгтэй нь мэдэж чадсангүй гэсэн утгатай байна. Инсага нижоссоё. Инсага нижоссоё. За, үнийг махчилж орчуулбал мэдчилгээ хоцорчглоо гэсэн үг. Энэ нь минд мэдлгүй удлаа гэсэн утгаар хэрэглэгдэнэ. Кэдунгаан оттоке жинэшоссоё? Кэдунгаан оттоке жинэшоссоё? Сонин сайхан юу байна да? За, энэ үгийг бас махчилж орчуулбал өдий хүртэл яаж амьдрав да гэсэн утгатай юм байна. Кэдунгаан чал жинэшоссоё? 그동안 잘 지내셨어요? 잘 소주 배우. 건강하시죠? 건강하시죠? 비튼 샌비지대. 자, 이미르쿠 마이가르 비드너 부슬린 아므르민디익 이르지 볼흐네. 우즉치대 인게 북데레 삼바르트 가르치 바이가 우그 힐기익 선건 하릴츤 에락 구제이. 그럭저럭요. 정신없이 지내고 있어요. 신나요. 똑같죠 뭐. 잘 돼요. 자, ингээд бүгдээрээ зөв хариултаа шалгацгаая. 나라씨, 요즘 어떻게 지내요? 나라, 얼 선사하 유태대? 낮에는 일하고 저녁에는 한국어를 배우면서 자, 이니 국대를 알았어요. 우드른 아질랏, 얼은 설렁슬 소랏 그게 린 후미드지 마시 자우구 훈 바이크네 그게 주해룰든? 주뺀 정신없이 지내고 있어요. 볼트씨는 특별한 일 없어요. 하름 볼트 다 선사하 유엔 볼트 다날 선사하 유엔.
늘 똑같죠 뭐. 빼드가랄 뺀다 그 재롤슨 벤. 요즘 취직 준비하고 있어요. 어르드 아질드 어르흐 샬골튼 아질드 어르흐 빌트기지 와가. 취직 준비는 잘 돼요? 자, 그걸 나라 부자가 아질드 어르흐 빌트기지는 쌤 볼지 와가요 그지 아소슨 벤. 네, 팀 гэсэн байна. 그때 인콘 아, 요런히도 тэгсэгэл болж ин до. 인긴 마이가 하루스 우치라스. 네, 그럭저럭요. 팀에 요런히도 тэгсэгэл байж ин гэсэн утгаар хариулж. 나라 씨 한국어 공부는 잘 돼요? 우차갓 나라 다니 солонгослын хичээл 아, сайн байна уу? солонгосл сайн сурж байна уу? гэж асуусан байна. 나라 하루스다. 네, 제가 좋아하는 빅뱅 노래도 배워서 한국어 공부가 자인 우르트북들 하리 팀에 비오르카두르타 빅뱅긴 독 수랏 солонгосхил сурах маань маш тэгэхээр дуртай дууга сурна дуртай хамтлихаа дуу сурна гэдэг нь мэдээж маш хөгжилтэй маш зугаатай сайхан зүйл. Тим учраас энэний зөв хариулт нь мэдээж шиннаё байх нэ. 한국어 공부가 신나요. солонгосыл сурах нь үнэхээр хөгжилтэй, баяр баясгалантай сайхан байна гэсэн утгаар хариулсан байна. 우즉시대 солонгослын дунд чатны 1-р хичээл үргэлжлэн хурч байна. Сая бид буслын амар мэндийг хэрхэн асууж хариулах талаар шинэ үг хэлхийг үзлээ. Үргэлжлүүлэн хилзүүн дүрмээ сурцгаая. Дараах харилцан яриаг анхааралтай ажиглаарай. Нара ши, юучим одгхи жинэё? Нара, орд юу хийж байна да? 낮에는 일하고 저녁에는 한국어를 배우면서 정신없이 바쁘게 지내고 있어요. 오늘은 아질랏 어른 солонгослын сураад толгоо үндийх завгүй байна. Та бүхэн харилцан ярианы шараар тэмдэглэсэн эсхийг сайтар ажиглана уу? Паппуда гэдэг үгэнд гээд нөхцөлийг залгаж, ардаа орж буй жинэда гэсэн үйл үгийг тодтогж байгааг харж байна. Гээд нөхцөл нь ихэвчлэн тэмдэг үгийн үндсэнд шууд залгаж, ардаа орох үйл үгийг тодтогн чимэх үүрэгтэй нөхцөл юм. 오글버트 다이버 우긴 우르 구스트그지 야지 히르흔 기득 아솔튼 하루락든 사다 худалдан авах гэсэн үг. За тэгвэл бүгдээрээ хэрхэн худалдан авах вэ гэдэг асуултанд хариулагдах хямдхан худалдаж авах гэж хэлхийн тулд сада хямд гэдэг үгийнхаа ард гэ нөхцөлийг шууд залгаж саге сада хямд худалдан авах гэж хэрглэж болох юм. Мөн сда бичих том бичих гэж хэлхийн тулд кда гэдэг том гэдэг үгний ард г нөхцөлийг шууд залгаж кгэ сда том бичих гэж хэрглэж болох нь. Мөн чонсуада цэвэрлэх хэрхэн цэвэрлэх вэ яа цэвэрлэх вэ цэмбитэл сайхан цэвэрлэнэ гэж хэлхийг хүсвэл та бүхэн гэгтада цэвэрхэн гэдэг үгний ард г нөхцөлийг залгаж гэгтаге чонсуада цэмбитэл цэвэрлэх гэж хэлж болох нь. За мөн могда гэдэг үг идэх. За тэгвэл хэрхэн яаж идэх вэ амтархан идэнэ гэж хэлхийн тулд машидда амттай гэдэг үгийнхаа ард г нөхцөлийг залгаж машигке могда амтархан идэх гэж залгаж болох нэ. Одоо бүгдээрээ үдсэн дүрмээ баттгаан хамтдаа дасгал ажилцгаая. Г нөхцөлийг ашиглан өгүүлбэрийг гүцээгээрэй. Бүгдээрээ хамт загварыг харцгаая. Шивда марада. Амархан хэлэх. Таши амбон шивке марэжүсэё. Дахиад нэг удаа амархан хэлээд өгөөч. Амархан тайлбарлаад өгөөч. Гэсэн утгаар ингэж хэлж болох юм байна.
Ингээд бүгдээрээ зөв хариултаа харцгаая. Баппуда салда. Завгүй амьдрах гэсэн үг байна. Ирэх хамянса юхаг준비도 하고 바쁘게 살고 있어요. 아질 хийнгээ가다드 сурах бэлтгэл хийгээ завгүй амьдрч байна. Ямарх амьдрч байна? Хэрхэн амьдрч байна? Завгүй амьдрч байна гэсэн утгаар ингэж ашиглаж болох юм байна. Мошитта итта. Сайхан хувцлах. Дейтга иссоё. Кэрэсо мошикке ибоссоё. Болзоотой. Тим болохоор сайхан хувцлсан. Еппуда сыда. Гой бичих. Туя шинэн хангэрэл чам еппуге сойо. Туя солонгсоор гой бичдэг. Үргэлжлүүлэн бас нэгэн дасгал ажилцгаая. Та бүхэн өгөгдсөн үгнээс харилцан яриан тохирох үгийг сонгож хуургаарай. За ингээд зөв хариултаа хамтдаа шалгацгаая. Мөксүрига чаал андыйоё. Яриачин сайн сонсогдохгүй байна. За энэ хариултанд бид нэр араасоё ойлголоо. Сайн сонсогдохгүй байгаа учраас мэдээж бид нэр чанга ярих хэрэгтэй. Кыгэ иаги халькэё. Чанга яриа. Оже мусын нэри исэссоё? Өчигдөр ямар нэгэн зүйл болоо юу? Нэ. Жибэ дэрогадаа гэсэн бай. Тэгэхээр гэрте орох, гэрте хизээ орсон болоод ээжтэй загнуулах бол мэдээж нэггэ дэрогаасо. Жибэ нэггэ дэрогаасо омоникке яданыл мажассоё. Гэрте оройтож ороод ээжтэй загнуулсан. Кабаңи жомал еппүнэё. Олма жугу сассоё? Ямар гой цүнхвэ? Ямар үнтэвэ? Сэйрэл хэсо. Хямдрал зарлсан байсан учраас мэдээж бид нар хямдхан худалдаж ав. Заагэ сассоё. Хямд худалдаж авсан. Солонгосны дунд чатны 1-р хичээл үргэлжлүүлж байна. Ингээд бүгдээрээ аваа зүүн хэсэгтээ анхаарлаа хандуулцгаая. Саяны үдсэн бидний харилцсан яриан дээр гарсан оттоке гэдэг үгийг та бүхэн санаж байгаа ба. Тэгвэл хиэд гүйгүүлэгчийн араас киок гүйгүүлэгч ирсэн тохиолдолд киок гүйгүүлэгчээр илүү хүчтэй дуудах нь. Өөрөөр хэлбэл оттоке ардталт нь гэ байгаа ч гэсэн бид нар одоо кэ гэж уншина. Бас дараагийн жишээг харъя. Паракэ. Паракэ. Манки. Манки.
요즘 어떻게 지내요? 요즘 어떻게 지내요? 일이 많기 때문에 정신없어요. 일이 많기 때문에 정신이 없어요. 인겟 게 늑질 얼슨 언축익 부대를 제칠게. 부드럽게 말하는 사람은 세상을 다스린다. 부드럽게 말하는 사람은 세상을 다스린다. 일득 졸은 예르득 훈 딜히익 자흐른. 인맨 일득 예르벨 сайн та ярьж чадах юм бол ажил төрөлчин бүтэмжтэй болно гэсэн утгатай үг байна. Ахи унши. Будуропке мараанын сарамын сесаангэл тасэринда. Солонгослын дунд чатны 1-р хичээл үгээр өндөрлөж байна. Өнөөдрийн хичээлээр бусдын амар мэндийг хэрхэн асууж хариулах болон тэмдэг үгээр үйл үгийг хэрхэн тодтгон чимэгтлэр үзлээ. Эдгээр үгс дүрмээ гэртээ сайтар давтаж тогтоож аваарай. Дараагийн хичээлээр мэдрэмжтэй холбоотой үг хэллэг мөн үйдээ дүрмийг заахуулна. Хичээлийн турш хамтдаа байж идэвхтэй оролцсон та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчтэй. Таам шиганэ дуу бувшида.